Сайн байна уу? Энэхүү бичлэгээр тусдээ дээр дараа 7 оны төлөвлөгөөгөө хэрхэн боловсруулах талаар танилцуулах болно. Эхлээд weekly reporting функц руу орно. Үүний дараа next week дээр дарснаар ирэх 7 оныг төлөвлөх шаардлагатай ажлуудын жагсаалтыг харах болно. Ажлуудын жагсаалтад task management системэд таны өөсгөн батлуулсан ажлууд орж ирэхээс гадна мөн таныг харилцан хамааралтай ажилтнаар оруулсан бусад ажилтны хариуцсан ажлууд байх болно. Төлөвлөгөөний хүснэгтээс та дараах мэдээллүүдийг харах боломжтой. 1-р task code буюу ажлын код, 2-р task name буюу ажлын нэр, 3-р department буюу ажлыг хариуцах газар элтэс, 4-р planning hour буюу тухайн ажлыг гүйцэтгэхэд зарцуулах цагийн нөөц, 5-р inquiry employee буюу ажлыг үсгэсэн буюу хариуцах ажилтны нэр, 6-р stay буюу ажлын төлөв. Энэ багт таны хариуцч буюу ирэх 7 хоногт зайлшгүй төлөвлөх шаардлагатай дуусах хугацаанд өгсөн ажлуудыг сануулж улаан өнгөөр due гэж гарчрах болно. Харин бусад ажилтнуудын үсгэсэн дуусах хугацаанд өгсөн ажлуудын харилдаа шар өнгөөр due гэж гарчрах болно. My task дээр зөвхөн өөрийн хариуцч буй ажлууд болон үе шатыг харна. Equipment all дээр дарж ажил тос бүрийг гүйцэтгэхэд ашиглах алгоритмын үе шатуудыг наривчлан харна. Харин due task дээр дарж дуусах хугацаанд өгсөн ажлуудаа мөн шүүж харах боломжтой. Төлөвлөгөөний хүснэгтэд буй ажлуудаа шалгаж, ирэх 7 хоног төлөвлөх шаардлагатай ажил тус бүрийн харилдаа барьлах суман дээр дарж, тухайн ажлыг гүйцэтгэхэд зарцуулах цагийн нөөцөө шивж оруулна. Ингэснээр хуудсын баруун дээр харагдах Total Plan Hour дээр таны ирэх 7 хоногт ажлуудаа гүйцэтгэхэд зарцуулах нийт төлөөсөн цаг харагдана. Due stage дээр таны зайлшгүй төлөвлөх шаардлагатай үе шатнаас хэдийг нь төлөөлсөн бэ гэдэг тоо харагдах бол date дээр төлөвлөгөөний төлөв харагдах буюу өөрөөр хэлбэл төлөвлөгөөгөө бүрэн гүйцэтгэж төлөөлсний дараа save дээр даруул төлөвлөгөө хадгалагдаж draft төлөвч шилжинэ. Харин send дээр дарж 7 хоногийн төлөвлөгөөг батлах ирэх бүхэн ажилтан руу илгээснээр send буюу илгээсэн төлөвч шилжих болно. Таны илгээсэн төлөвлөгөөг батлах ирэх бүхэн ажилтан баталснаар төлөвлөгөөг амжилттай боловсруулж батлуулсан гэж үзнэ. Мөн та өөрийнхөө өмнөх 7 хоногийн төлөвлөгөөг харахыг хүсвэл хуудсны зүүн дээд болон байрлах this week дээр дарж он сараар хайх эсвэл back дээр дарж харах боломжтой. Танд амжилт хүсье.